За, бүгдээрэнд нь шинэ өдрийн мэнд. За, ойрд ер нь влогоор уулзаагүй байна. Өнөөдөр ер нь бол би авч явна. Уунаа миний ээж зүгээр явна. За, тэгээд өнөөдөр аймар бүрхэг өдөр байна. Тэгээд бид хоёр гарахад бэлэн болчихсон байж байна. Өнөөдөр бид хоёр ер нь нэг daily нэг өдрийн влог гоё бичвэл гоё юм болоо гэж бодоод. Тэгээд би одоо метр барьсан байна. Бид хоёр нөгөө балконоос тогтчулж эхлэх гээд. Тэгээд балконы доор ингээд дэвсдэг гоё зүлэг авах гээд одоо бүгд явж шийдцгээе. За, ер нь балконоос хэмжчихлээ. Тэгээд ер нь яагаад зүлэг тавихаар болсон бэ гэхээр хивс тавихад жоохон тохиромжгүй гэж бодсон юм, нөгөө нэг аймар шороо тоос бороо шороо цуглардаг болохоор тэгээ байн байн цэвэрлээд байж чадахгүй. Тэгээд зүлэг нь арай амархан юм болов тоос орогчоор аваад болоо. Тэгээд дээрэс нь зурган дээр ч гоё харагдсан юм байлээ. Тийм байна. Одоо хэдүүлээ явж зүлэг аваа. За, бид хоёр гараад ирсэн байна. Одоо нэг нөгөө байнга ордог strawberry буюу гүзээлзгэн гэдэг дэлгүүр рүү явж байна. Ойрд гоё шинэ юм ирсэн. Тэгээд Strawberry дэлгүүр дээр ирж байна. Гүзээлзгэн амархан тий. Тий. Pizza Hut, тэгээд strawberry. Одоо тэнд Шангрила байгаа. Энэ нөгөө дунд зам байхгүй. Strawberry. Энэ. Энэ аюу таалагдлаа. Энэ болохоор энэ гейшагийн ар талаас харсан хөшгөн хаалга. Хаалган дээр хийдэг. Гэхдээ бид хоёр нэг балконыхоо Энийг Японд зөндөө харж ирсэн тий. Тий. Бид хоёр нэг зүгээр балкон дээр зүгээр хам дээр нь гоё л болгож хийлгэдэг юм уу гэж харлаа. Балкон дээр ерөнхийдөө бид хоёр тийм байгалийн earthy иймэрхүү материалаар хий гэж бодож байгаа байхгүй. Энэ аюу таалагдчих. Үзэж байгаа. Тийм хөөрхөн сандал сонголоо. Тэгээд ерөнхийдөө хоёр цагаан сандал сонгохоор болоод энэ сандал юм ногоон байд юм байна. Цэнхэр байд юм байна. Шар байд юм байна. Тэгээд балкон дээр юм жуугаад цэвэрлэхэд амар. Тэгээд л гоё юм дэрийг ингээл тавиад өгч. Тэгээд иймэрхүү ширээ сонгосон. Тэгэхээр ширээг нь захиалчлаа. Тэгээд захиалахаар нь дараа нь ирж байгаа юм. Тэгээд ийм хөөрхөн хоёр сандал сонголоо. Би сууж үзье. За, бид хоёр одоо гарцсан явж байна. Одоо нөгөө нэг балконыхоо доор дэвсэх зүлгээ авах гээд хиймэл зүлгээ авах гээд явж байна. Миний бие муугалган би юм ярихгүй. Манай ийм жоохон мин бичсэн. Очоод уулзъя. Аль вэ? А, энэ талд идэх тий. Тэр одоо U-turn хийх ярьж. За, бид хоёр нөө биг худалдааны төв дээр ирчлээ. Одоо ер нь бол энэ гурвалжингийн гүүр лүү. Тийм, бид хоёр Гурвалжингийн гүүрний зүүн талд эргээд орлоо. Би бол анх удаа бигээр явж. Би ч гэсэн. Тэгээ бид хоёр нөгөө нэг гадуур жоохон чих тавиад Тийм. чинь энд байдаг гэж. гэсэн. Тэгээд одоо Дамиг ээж хэлсэн яг үнэндээ. Тэгээ орцгооё. Яг Big гээд газар ирчлээ. Let's go inside. Анх удаа орж үзэх гэж байна. Ийм олон янз байна. Тэгээ бид хоёр энэ хамгийн зөөлхөн яг өвс шигийн сонголоо. Яг бид хоёр өвсөн авсан. Өргөн нь 2 метртэй болохоор ерөнхийдөө жоохон үнэтэй байсан. Чи чаа нэ. Яг бид хоёр ширдэг зүлэг өвсөн автчихлаа. Оо би гайгүй болчихлоо. Гайгүй, бүх юм амжилтлаа шүү дээ. Тийм, тэгээд Гоё сандлаа авчлаа. 2 метрийн өргөнтэй нь жоох үнэтэй байд юм байна. 35 мянга. 35 мянга гээд тэгээ 3 метр авсан. 100 мянга. ETC card is not inserted. Тэгээд бид хоёр юу болоо одоо? Ийм арт орж бэлгээ авлаа бацаануудаа. Яг бид хоёр гадуур явж байгаад тэнцээ цуглуулсан. Одоо харих гэж байна. Тэгээд хариад гоё хоол хийж иднэ. Бас гэрийн их цэвэрлэгээтэй байгаа. Тийм, хоол хийж иднэ. Балконыхоо грэсийг тавина. А тийм. Балкон дээрээ сандлаа тавина. Зөөх юм их байна да тий. Очоод уулзъя. Одоо манайхаа ингээд тэрэг мэргээ ингэж битгий үлдээж байгаарай заа юу. Тэргээ заавал тэр бас тэрэг үлдээчих. Энэ бас Тийм. Заавал хийх. Ой, хүн хураажсан юм байна гэж. Тэргээ заавал хурааж байгаарэ. А мөн бид тэр тороо авч явахаа больсон. Тор худалдаж авдаггүй, өөрсдийнхөө торонд хийдэг. Сүүн крем аймар, би ийм сүүн кремд аймар дуртай. Тийм юуг харуул та. Арай шүү. Жоохон хүүхэд байх. Жоохон Яа. Би болохоор ийм сүүтэй крем дуртай. Чи юунд дуртай лээ? Чадсангүй. Би болохоор шоколадтай дуртай тий. Шоколадтай, шоколадтай Би бол сүүтэй дуртай. Сүүтэй дуртай бол коммент үлдээгээд. За за бид нар харилаа. За бид хоёр юмнууд оруулсан. Сандлан дээр би сууж байна. Сандал нь харагддаггүй. За ороод тавиад үзэлтэй. Сая лифтэнд нэг эгч дайралдаа тий. Та хоёрын влог үздэг гэсэн тий, аймар хөөрхөн. Одоо ороод зүлгээ хайчил тааруул. Орцгооё. Хүш. Хой. Ваа, хүй ор. За бид хоёр зүлгээ дэвсэхээс өмнө гоё цэвэрлж гин, жоохон тоостойгоо. Уг нь саяхан цэвэрлсэн л дээ, гэхдээ тоостой болчих. Дайми цэвэрлсэн гэж л. Аа. Тэр чинь миний видеон дээр угаасаа байгаа. Сайхан жоохон шалаашч зүлгээ. Тэр да. Сайхан жоохон. Яг эхлээд дэлгэрээд хэмжээ явах. Яа, гоё харагдчих. I already love it. Бид хоёр ногоон болгоод дууссан. Илүү гарснаар нь гоё тэр булангаар нь тавьсан. Одоо энэ ийм том илүү гарсан. Бим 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 гэсэн чинь тэгэлжлээ. На на. За, энэ самтыг тавьчих. Өнөөдрийн өдөр. За, бид хоёр finally сандлаа тавиад дууслаа. Тэгээд энэ сандал дээр бид хоёр сандлаа бол угаасаа strawberry авсан. Би ийм хөөрхөн зөөлөвч авсан. Нэг нь ногоон, нэг нь ягаан удахгүй харуулъя. За, энэ минийх болохоор ийм ягаан. Тий. Тэгээд ингээд дуусахгүй бид хоёр хөөрхөн ширээ захиалсан байгаа. Тэгээд бас strawberry-гээс ширээн дээр гоё кофегоо тавиад тэгээд явандаа энд ингээд гоё ийм тавиур хийх гэж байгаа. Энэ нэг илүү гарсан Тэгээ энэ төр зүлгээ тэнд үлгэцсэн юм. Гоё эко харагдуулдаг. Тэгээ яг хуу тэгээ явандаа хана ман дээр гоё юм үлгүү засах юм дутуу байгаа. Айл сүүлийн үед болохоор ингээ хөшиг мөшиг хийдэг болсон юм. бид тэр хөшиг хийх үгүй шийдэг байгаа. Тэгээд энэ зүлгээний хувьд гэвэл маш зөөлхөн дээр ингээ гიშгэ явахаар бүр нэг юм яа гоё юм хатах матахгүй тий. Тийм хатахгүй. Тий, хайрахгүй бас. Тийм хатгадаг байсан. Тэр нь болохоор бүр тийм гадаа мадаа зүгээр ах. Тэр энэ болохоор аягүй бүр зөөлхөн байсан. Хиймэл зүлэг. Тийм хиймэл зүгээр хайч аягүй хөөрхөн ингээ наа даач. Энэ болохоор тэр дэлгүүрийн хоёр давхарт байсан тий. Хоёр давхарт байсан. Би-гийн тэгээд Би-гийн хоёр давхарт нөх шал малны хулбаас мулбаас зардаг хэсэгт. Янз янз байсан яг хүсэлтэд тааруулаа авах. Тэгээд энийг тавьсан чинь илүү дулаахан санагддаг юм байна, тухтай санагддаг юм байна тий. Сэтгэл бол бүр 200% өндөр байна. Өндөр байна. Би энийг гоё хайчилж юу. Энийг нэр муuna бүгдийг хайчилсан. Чи намайг нааднаас аваа. Damn. Янзаа бас их дуртай байгаа тий. Тэг янзаа их дуртай байгаа. Тэгээд бид хоёр илүүгээр нь ингээд бид хоёр ч яг муuna бүгдийг яг гоё аль харуулъя. Ийм хэцүү юмнуудыг ухаж хайчилсан шүү. Би бол чадахгүй. Баримжаа авах. Тэгээд ер нь бол ингээд сандалгүй ч ингээд суучих ер нь бол. Тийм. Доороос хайрах майрах. Кофе кофе уугаад л хөзөр мөзөр тоглодог уу яадаг уу. Ингээд гоё. Тэгээд орой болохоор аягүй гоё хот аягүй гоё харагддаг. Дараа нь гоё орой бичлэг хийж үзүүлнэ. Тэгэхээр одоо угаасаа цааш цаашдаа тохижуулж байгаа бичлэгээ гоё хаанаас юу авсан гоё хуваалцаа заа. За. За одоо хоол За тэг. За хоол хийж идье гэж үлээ. За бид хоёр сая балконоо яаж байгаад одоо гоё хоол хийж чинь. Ямар хоол хийж байгаа лээ? Гуляш. Өнөөдөр бид хоёр ийм гоё битүү чанар авсан тий. Махлах чанар гэдэг нэг гоё яагаад анх удаа хоол хийж чинь. Анх удаа битүү чанагчсандаа гуляш хийж байна. Би бас чиний гуляшийг анх удаа идэх чинь тий. Тийш тий. Жоохон сонин хуурчаар гоё. Finally манай гуляш бид хоёрын анхны түргэн буцлагч дээр хийж байгаа гуляш. Тэгээд түргэн буцлагчнаас зарим хүмүүс аягүй их айдаг. Би болохоор бүр багасаа бүр 5 6 дахь нэрээ 5 6 дахь ангиас хэрэглээ сурсан. Манай аав багасаа юм за. Тийм, аав нөгөө Оросоос авчираад тэгээд би хоёр дүү хүүхдээ байнга хоол идсэн түргэн буцлагч хэрэглээ сурсан болохоор ерөөсөө айдаггүй. Тэгээд ер нь бол Хийг нь сайн гаргах шүү дээ. Хийг нь л 100% гаргах чинь бол ямар ч аюулгүй. Манайх болохоор жоохон нүгэр гаргах юм тий. Гарсан дууссан тий. Тийм, тэгээд Tesco бид хоёр спонсорлоогүй шүү, зүгээр та нарт гоё тип хэлсэн. Тий. За онгойлгоё. Хоолоо гаргалаа. Нэг, хоёр. Тэр хорхог морхог шиг байгаа онгойлгоно. Яа. Яа. Яг зяк. Гуляш маань бэлэн болжээ. Гоё харагдаж. Идэцгээе. Йой. За, Унагийн анхны гуляшийг би анх удаа хийж үзэж байна. Анхны гуляш гинэ. Надад өмнө хийж өгөөгүй байсан тий. Тий. За, идэцгээе. За. Гуляш амсацгаая хэдүүлээ. Би нүг ус арзгар болохоор малгай өмссөн шүү уучлаарай. Нойд идэг аймар гоё. Яаж болцсон. За тэгээд энэ удаагийн влогт хамт байсанд баярлалаа. Тэгэхээр энийг өдрийн амьдрал байлаа. Амьдрал байлаа. Тэгээд балконы тохижил мэдээж дуусаагүй. Бид хоёр өшөө зөндөө юм тавина. Тэгээд хамт байгаарэй. Баяртай. Subscribe дэмжээрэй. дараарай. Бүгдээрэнд нь хайртай шүү. Баяртай.